Тэгэхээр премиум төргийа. Би эдийн засгийн байгууллагын гишүүдийг дараагийн эцээлцүүлэг дээр нэг зүйлийг анхаарч өгөөч ээ. Уралдаан даргадагч бас энэ чиглэлээр нэг чиглэл өгөөч ээ гэдэг ийм л зүйл хэлэх гэсэн. Энэ юу гэвэл мөрийн хөтөлбөр туссан нөгөө хилийн удирдлагын шин төв байгуулах асуудал байгаа маа. Энэ яагаад энийг ингэж ярьж байна гэхээр энэ этгээд засгийн газраас буталтгүй тусламжаар бүх тоног төхөөрөмжийг одоо манад өгөхөөр шийдвэрлчихэд байгаа. Тэгэхээр бид нар удирдлагын төвийнхөө нөгөө одоо байрлуулах барих нэг шаардлагатай байгаа. Энэ бол уг нь санал дээр тусаад явж ирсэн. Тэгээд энэ нэгтгэлийн явцад хасагдсан. Тэгээд тэр үед бас энэ буталтгүй тусламжийн асуудал бас төдийлөн яригдаад байсан. Энэ бол одоо ийм байдлаар яг алавжаад баталгаажсан. Манай засгийн газар эмнэлгийн засгийн газраас буталтгүй тусламжийн хүрээнд Монгол улсын хил хамгаалалтанд зориулсан удирдлагын төвийн ижвэрэн тоног төхөөрөмжийг бүхэлд нь шилжүүлчихэд бэлэн байгаа гэдэг хэлсэн байна. Тэгэхээр бид нар нэг бас одоо айлын тал тим одоо шийдвэр гаргаж яхад бид нар бас нэг байр савыг барьчих шаардлагатай байгаамаа. Энийг ажлын эсхийн ахлагч байнгын хороонд нэг их хурлын хурлаан даргалагчаас нэг чиглэл өгөөч л гэдэг ийм үсэлтэй. За энэ засгийн газраас өргөн мэдүүлсэн төсөл байгаа. За энэ эдийн засгийн байнгын хороон дээр зарчмын зөрүүтэй 173 санал гарсан байгаа. За энэ саналуудаар одоо асуултын дараа, хариултын дараа санал хураалт явуулна. За